Хей! Үгүй. Йоо. За хаа хүрч байгаа юм боёо? Сайн уу дэгч? Сайн сайн. Сайн. Миний дүү хаа хүрч байгаа юм? Оо энэ зурөө. Өө за. Таныг хараад тань араас ч гүйж ирээсэй. Бүр өч бүчтэйж очиод гэх юм өснө болчлоо л доо. Таас усан зэлгүй ягаа. Юу гэсэн үг вэ? Усан зэлээс гоё харагддаг шүү дээ. Боёо минь юу яриад Та усан зэлгэр айгүй гоё харагддаг сэлэлтэй. Айгүй гоё харагддаг. Яг усан тэгээд шууд ингээ шумбаж байгаа хүн шуу шиг харагддаг шүү дээ. Амар гоё харагддаг шүү та. Сэлэлтэй. Боёо чи чи арай намайг усанд орохыг хараад байд юм. Харддаг шүү дээ. Манай годынх бүгд ирж харддаг шүү. Хулигч усанд орох чинь, хулигч усанд орох чинь гэд манай годын бүх хүүхдүүд ирж харддаг шүү. Ёстой гоё харагддаг шүү та. Эртээ та ингээ сэлзээ өмчиж хажуу чинь хар хэрэг босч харин цам бах бууж идэв шүү дээ. Дугаа дугаа. Цам бах шүү муухай харагддаг шүү. Та нараас амар гоё харагддаг шүү хулигч. Та мэдгүй. Би том бууж яг тань шиг авгаа. Яг тань шиг авгаа. Над шигүү. Яг тань шиг. Яг ийм гоё авгаа. Ой юм. Одоо би чинь чамд хөгштэй шүү дээ ийм хүн. Яг би дүнтээс хөгшин болчихгүй юу? Хурдан хөгшин болчих болно шүү. Чадна шүү. За за бас тийм дээ. Ой боёо. А. Ингээд чи ер нь хизээ авгаа авах юм бэ? Бодоггүй. За. Ээж тэгж дээ усны шувуу тоолж байгаа усны шувуу 4 ирээ 4 буцгаар гэсэн. Өө за. Усны шувуунууд тэгээ ирэхгүй бол амьдрал зогсох юм шиг байлээ. За тэгээ хизээ зэрэгт явах вэ? Бодоггүй. Усны шувууны баримжаага нь усны шувуу 5 буцаад 4 ирэхээр бас нэг айл охиныг уйлуулаад явах юм шиг байлаа. За ярьшгаа. Ати би наашаасан. Яг байх энд сууж. Зүгээрээ нааш. Яг юм бэ? Яаж ч тийм дээд өнгө мөнгө адилхан өвөө амтаа харуулаас хэд амд орчих магадгүй шүү дээ биз дээ. За боё одоо хулдантай хоёул голын ирэг дээр бовдоод. Хэд ойлгохгүй. Ээ базар байна. Юу шүү. Бас их санаатай. Манай голын бүгд ярина шүү. Хоёул холбоод ингээ шоолоод өглөө. Та нар юу байна вэ? Юу яах вэ? Их чинь ингээд цам бахын хэдэн хувцыг угаах гал гол бараа. Та нэр цам бахын төлөө дандаа санаа зовж их юм аа. Тэгэхэд цам бах ер нь таны төлөө санаа зовж ирсэн юм уу? Хой хой. Дугаа. Яг яг өмнө нь хэлж байгаа ч. Боёо. Цам бах нь надад их хайртай юм аа. Яасан? Ерөөсөө Улаанбаатар явах болгондоо надад гутал авчирч өгнө. Одоо авдраар дөрөн гутал байгаа гэдэг. Тэгэлээ хинтээ танд юм авчирч өгч ирсэн. Та анх сухтаа энэ гутал энэ дээл хоёртой сус одоо энэтэйгээ 7 жил болж ш та. Манай голынхан тэгж ш. Нөө цагаан дээл дамжин гэдэг ш. Цэнгэр дээл тулан цэнгэр дээл тулан гэдэг. Бүгд тэгж ш. Бүгд тэгж ш. За за за. Та яах гэж ингэж худлаа хэлж идэг юм? Тэгэл цамбах цамбах гэдгээл цамбаа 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 л гэдэл араас нь ингэж яах юм. Өлөөш ш та. Яг чи ээж таныг тэгж ийлээ ш. Энэ хулан их зовноо. Энэ нүдэн доороо мингтэй. Нулимс дагуулсан мингтэй гэж таныг тэгж ийлээ ш. Нулимс дагуулсан мингтэй чи айгүй хөлдөг гэж ш. Тийм үү? Ээж тэгж ийлээ. Харин намайг бас тэгсэн бохгүй. Энэ амны ишгтэй, энэ уруулан дээрээ мингтэй, энэ амны ишгтэй гэд намайг тэгээд өгдөг. Өө за. Би бол тийм биш. Би бол зэрлэг өсдөг бохгүй. Ээ зайлуу. Амар өсдөг ш би. Амар бүр айл амтнаар зөндөө юм идэж явдаг ш би. Амны ишгтэй хүн тэгдэггүй үсттэй. Амар өсдөг. Тэгэхээр худлаа баха тий. Худлаа баха. За за за. Удагч. Та яагаад өлсөн бэ өчигдөр өрөө? Гинт өлсөн ш та. Чи яаж мэдсэн? Юу манай голынх бүгд мэдсэн ш. Инээжсэн гинт уйлаад уйлаад байгаа. Би бүр гайхсан ш. Яагаад өлсөн? Үгүй яа. Айл амтны айл маргалцыг тэрхэх үү боёо минь. Гэхдээ цаа цам баг чинь. Аа. Үгүй яах вэ нэг онгоо сурч ирэх юм аа. За. Тэгэл тэр онгоогоо ямар ч инээдгүй онгоо ярих юм. Тэгээ тэрэнд нь би инээхгүй болохоор инээсэнгүүгээ л барьж аваад зодчих юм биш. Юу гэж та яа та ойлгохгүй байгаа юу дээ. Онгойг та ойлгохгүй болоод уурж авахгүй. Ээ ямар ч инээдгүй онгоо хөөе. Ямар онгоо? За одоо ийм онгоонд хүм инээх үү? Ямар онгоо? Ингэсэн гэж. Нэг хоёр залуу явж исэн гинэ. За. Тэгээд нэг залуутай таарлаад хой цаг хэд болж ийн гэсэн чинь нөгөөх нь цаг байхгүй гэсэн гэсэн. Тэгээд Тэгэл дууссан. ийм богино хүн үү? Харин тийм юмд хүн инээх үү? Чи төгсгөлгүй онгоо шүү дээ. Харин тий. Одоо бүр одоо бүр давардаг гэсэн Аа. гэж. Одоо ингэж байгаа нэг ийм онгоо ярьсан. А нэг залуу явж байгаад Аа. Улаанбаатар хотод очсон гинэ. За. Тэгэл дууссан. Юу гэж ийм онгон дээр инээсэнгүүгээ дүү? Тий, тэгэл Чи яаж инээх юм бэ ийм онгон дээр чи? Харин тий. Би харин танд онгоо явах уу? Ой тэг. Ингэдэг байхгүй юу? Нэг морьтой явж идэг Аа, байхгүй за. юу? Тэгсэн асуудаг байхгүй юу? Хончоо, хончоо энд худаг ойрхон байна гэж ойрхон байна гэдэг байхгүй юу? Аа. Тэгээ цааш явж чинь тугалчин дараа тугалчаа худаг ойрхон байна гэж ойрхон гэдэг байхгүй юу? Аа. Тэгээ цааш явж чинь хурагчин дараа хурагчаа худаг ойрхон байна гэж ойрхон гэдэг байхгүй юу? Аа, за. Тэгээ нэг хүн дараа хой худаг ойрхон байна гэж ойрхон гэд асуугаад байвал олон хүн байгаа. Наад чи харин хөөрхөн урт онгоо байна Харин уу? тий, асуугаад байвал өстө цааш явж өгдөг байхгүй юу? Аа. Манай аав надад ярьцаараа дунтуулчихдаг байсан. Үгүй за. Мам унтуулчихж байгаа юм чи. Тэгээ би өгд аава нөгөө үлгэрээ яасан бэ? Онгоогоо яасан бэ гэхээр Тэгээд явж байсан чиг үргэлжиж байгаа юм чи. Наад чи ястаа. Амар удаа үргэлжиж. Самбын онгой найзууд өстой сайхан. Самбах ямар сонио онгой ярьдаг те. Харин тий боёо. Аа? Миний дүүтэй ч аттай аавын охин суух ба. Хац. Буянтай хүн их сайхан хантай болдیں۔ гэсэн. Хац. Авгаа холоогүй. Усны шууныхаа тоог тоож байгаа л болъё. Ногоо мөнгөтэй л ам суухгүй та. Хөө яаж байгаа юм? Яах юм ногоо мөнгөтэй суугаад тах тий. Ногоо мөнгөтэй суухгүй. Тэр би яг тань шиг л авгаа. Юу гэсэн үг вэ? Яг тань шиг ав. За. Өөр юу танаар? Өөр юмгүй. Өрдөлтөө. Так. Айд хүн амт явж байна хөө аа. Оо нэг харагдахгүй. За одоо ойрт нэг борооших шинжтэй болоод нэг сайхан болоод явчлаа шүү тэнгэр агаар нэг цаанаал нэг өөр бол явчлаа. Тамаа дампмо дуучтэй тогл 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 ирлээ. За. Муу дампмо нохой. Гөө бас залт явна. Гөө дамбыг даалаа үүдээ суучсныг би яаж мэдхий? Хэлэхгүй яасан чи? Гөө тэгэл нэг ууж идэх угаа цэвэрлэхээс цааш гардаггүй нэг хормоогоо жирсэн урагшгүй амтан зүгээр. Хэм дамп. Мо дамп мо их залтай юм аа. Одоо бүр хурдан удмын мөн хул азаргыг минь аваа явчлаа шүү дээ. Гөө одоо бүр хурдан удмын хул азаргыг минь хамаг байдгийг минь цөлмөх мөрөөр цөлмөхгүй. Гөө мо дамп шаал дэмий онгоо ярьж зүгээр хүний элэг аваа хийчих юм. За. Мартнаас гүгшөө. Сурсан хөө. Одоо бүр ойрд их хөөхөө хөөхөө онгоо сурж ирлээ. Бүр ярихаас инээтэй. Яна. Өөш ингэдэг байхгүй дамб ярьж яа. Ингээл тосгон дундуур гэж чапай бэтгөө ингээл явж өнгөрдөг байхгүй. Яваал өнгөрсөн чи бүх тосгоноос чапай бэтгөө чапай бэтгөө чапай бэтгөө гэж мэддэг байхгүй. Дуусчаад байна шүү дээ. Ямар энэ онгоо яриад байгаа ойлгохгүй. Энэ жаахан юм баха. Өөш тэр яг өөш. Бас нэг юм онгоо сурлаа. Аа за. Нэгдлийн дарга бригадын дарга хоёр уулздаг байхгүй. Тэгсэн чи тэр хоёр уулзаад авсан яа. Дуусаагүй байж тээ. Аа за. Гүн онгоо яар дуусаагүй байхад ухтаж инээгээд энэ бас яах юм баха. Өөш тэр яг өөш уулзчаа салахтаа бригадын дарга нь юу гэсэн гэж. Нэгдлийн дарга баяртай гэсэн байхгүй. Аа бас инээдтэй өнөө нэрэ. Мадам нэрэ бас нэг. За энэ хэрээ бас. За юу байна дүү аа? Аа за. За дүү авгаа ичээ авах гэж байна. Болоогүй усны шувуу тоолж ажил болно доо. Усны шувуу та? Тий. Усны шувуудаа баримж авч юм уу? Тий. Ихэрээ. Чи авгаа худаагүй юм. Тэр өчигдөр тэр диждэг охиныг аваад яах тэр уулын мотор авирч ийсэн. Би гөрөөс үзүүлсэн. Гөрөөс үзүүлсэн юм аа. Гөрөөс үзүүлсэн үнийг яах юм? Гөрөөс үзүүлсэн, гөрөөс үзүүлсэн. Яах юм гэжчээ. Гөрөөс үзүүлсэн. За яг гөрөөс үзүүлсэн байж. За тэгвэл гөрөөс үзүүлсэн хүн диждэг охиныг аваад тэг бүр нар жаргаад харан өрөөлж явах тэг яах тэр уулын мотор гарч. Нар жаргахыг үзүүлсэн. Нар жаргахыг үзүүлсэн. Нар жаргахыг үзүүлсэн үнийг яах юм? Нар жаргахыг үзүүлсэн юм аа. Дууч. Үзүүлсэн гэдэг чи том тэнэгтээд хааш юм. Юу гинэ? За чи алтайхан байгаараа өөх аа. Оо бүр яах нүгээс бас нэг сэргэлийн юм гэр орноор орогнуудад бас адуу малаа харуулад тогтоод зэрэг бас өөдөөс тэнэгтлэн дэмэрээ дуурайч. За яах нүдэ цам. Дэмий шүү зүгээр алтайхан хэрээрээ байгаараа өөхөө зүгээр нэр. Аа зүгээр тоглоулаадсан дампмо туучиг даад үүдээс үждэг би яаж мэдх юм бэ? Урд удмын хулаа зэрэг аваа явчих чоо зүгээр нэр. Өө тэгтээж бас хоосонгүй бас. Нэмүү магнит очсон ухаатай шүү бас. Энэ бас их хөөрхөн өвчин байлаа. Их сайхан бүжиглэнэ ахаа. Ой тэг. Энэ хараа. Бас сайхан бүжиглэн шүү сам. Аа? Яаж уучих аа? Яаж уучих? Бүжгэлж штэ чи. Үгүй ингэж бүжгэлж юм уу? Бүжгэлж штэ. Хүний тэргүү мэрэгүүд үзгээ яаж уучих? Бүжгэлж байгаа штэ чи. Нэг бүжиг байд юм. Байдгүй штэ чи. Би байдаг байхгүй. Пядлыг дарсан гэдэг бүжиг байхгүй чи. Өө. Пядл мядл болох чи. Би тэг пядл бол таарч байна. За хүүгээ чи ажтайхан байгаараа. Би чамд одоо хэлж чадахгүй шүү. Уур пядл мядлууд тэр тархитлагаар зохиод аа. За хүүгээ чи ажтайхан байх шүү мэдүү. За цампаа. Энэ энэ хэрээ. Энэ энэ худлаа та. Та бити хулыг чи бас дайраа загнаад заяа. Юм бол хулыг чи занж өчигдөр орой тавч хулыг чи ойлоос ингэ явчихтай. За Ойлгосон шүү. Та ойлгосон шүү. Энэ энэ бас Намайг загнагч бас энэ хүн чи заяа. Энэ бас их Бидний хулыг чиг загнаад бай заяа. Юу гэж очив? Наадах чи бас хулыг чиг бас өмөрдөг хүн заяа энэ гол заяа. Бас надаас өөр би биш ч гэсэн байгаа шүү заяа. Юу гэж Би хамгаалж чадахгүй ч гэсэн бас хамгаалах хүн байдгийг шүү заяа. Юу гэж очив? Удахгүй байна. А? Удахгүй байна. Удахгүй байна. Удахгүй байна. Удахгүй байна. Удахгүй байна. Удахгүй байна. За за хүүхээ чи ажтайхан байгаараа чи. Явж ирдэ. Яв тэр адуу мал эргүүл явуул. Хурдан тэр хойшоо тэр адуу мал. За хүүхээ чи чи ч гэсэн бас ажтайхан байгаараа. Самбаа. А? Найз нь өнөөдөр нэг сумын төв ормоор байна. Яах нь вэ? Ээж нь би юм уу гэнэ. Догс догс догс. Гэртээ байж байхгүй юу? Тэр өгшин битэр хайчдیں۔ Гэртээ л байж өрөөс. Хоотойгоо сум яв мэдүү. Яв. Тэр гэр орно очиж хоол ундаа хий. Би үдээс хойш юм дамптай очиж даага нэхнэ. Муу дамп муу тууч. Би дагалаа өдөө дэвснийг би яаж мэдх юм бэ? Та ч ошоод ажлынхаа шөл хийж аа. Муу дамптай очсныг даага нэхэхгүй бол Хин самбаа би чамаас айхгүй заа юу. Ээ чи юу юм бэ? Яа самбаа бу бу шоу чэж би чамаас айхгүй заа юу. Яа яа би чамаас айхгүй заа юу. Самбаа би чамаас айхгүй заа юу. Суулыг чамаас салгатаа салдаа заа. Би чамаас том болж би чамаас хариугаа авахтаа авандаа мэдүү. Хулыг чамаас салдаа замбаа заа юу. Мөн аваагаа ингэж хайрлдгүй заа юу замбаа.